утгыг ойлгохгүй байхгүй юу? Би болохоор тэр ингэсэн. Өөрийгөө эдэтлэхэд бол янз бүрээр эдэтлж болно. Би гоё сайхан бүсгүй болж болно, гоё ээж болж болно гэдэг. Дандаа эмгтээчүүд ядчих. Зөв зөв. За, хоёрдугаар подкаст. За. За, Түвшөөгийн подкаст одоо үргэлжилж байна. Аа, тэгээд Бачаргал ах маань бас оролцож байна. Тэгээд Бачаргал ахтай би ерөнхийдөө бол яг сүүлийн үеийн цаг үеийн байдлын талаар ярилцах ер нь жоохон дуртай. Дээрээс нь яг энэ талаар сонсож байгаа хүмүүст жоохон ойлголтыг өгье гэж Бачаргал ахтай яг энэ сэдвийг онцолж авч ярьдаг байгаа. Тэгвэл нэг Монголын хүн биш юм дэлхийн нийтэд өнөөдөр яг халуун бүсэд юу болж байна? Тэргээр ер нь яагаад юм үүмээ самуунтай байгаад байна? Хүмүүс яагаад дөрвөөд байна? Энэ талаар одоо яг нэг юм ойлгохгүй байгаа ч гэдэг юм уу эсвэл октоосоо мэдхгүй байгаа дөнгөж сая л харж байгаа тийм асуудал бас нэг тийм одоо юу өгөө хана өгөө гэдэг зорилгоо хана тийм бол итэр чи ингээ төрөлдөд яваад байгаа байхгүй ингээ шаал өөр юм уу та холдсон тууж итэр яваад байгаа байхгүй ах ойлгохгүй үстэй байна тийм яг үү би ч одоо ямар нэг хайхтар улс төрийн тоомч янз бүрийн нэвтрүүлдэг сурвалжлагч юу гэж зүгээр хүн тэгээд айгүй сони юм а хүмүүс ингээд орчин тойронд байгаа хүмүүс маань энэ үнэхээр саяны таны хэлдэг шиг мэдхгүй болох теэр шаал тэнцэн юм асуудаг хүмүүс байдаг хөхгүй зарим нь биш батчаар нөө ингээд байх шиг бахи чи нөгөөний хүмүүс ч одоо манай энэ баруун хэлээр ороод ирэх юм шивчтэй наад авканууд ч чи чи сүлийн үе солироод чи явхгүй мавхгүй яваад байгаа юм шиг тэр зураг чи юу юм ингээ үгүй би яач өгсөн чи би нөгөөний Төрөө жил тэр нөгөө гадаадд гацсан Монгол толцсон явж байхдаа нэг афган малгай олж өмсгөө талибан та зургийг харсан биз дээ нэг юм Тэгсэ чин тийшээ саяхан явдаг манай бас нэг тийм мишионер хэлчүүдийн Монгол хүн Тэр хүн болсон чин тояа гэдэгч байгаа Тэгсэ чин тэр хүн болсон чин бас Афганистанд очиж ажиллана нөгөөний хазараа нар дээр очиж ажиллана гэд та сайн нөгөө асуух гэдэг яриа чин тэр нөгөө хазараа интертэл холбоотой болж байгаа үсттэй баяраг тэ хазаргаач зөв танаагүй манайхан тийм ээ ингээ яриад идэв. Тэд юу гэхээр иймэрхүү юмнуудыг ярьж асуудаг хүмүүст болохоор би хилдэг байхгүй юу. Эхлээд нөх системтэй жоохон үнцгийг нь ойлгочихоо. Тэгвэл тэгэл амархан. Ядах юм юу өсөө байхгүй. Энэ ойрхон Евразид болж байгаа Төв Азийн хамгийн ойрхон болж байгаа хамгийн том мөргөлдөө юм биш үү? Тэрний өмнө Мьянмарт хамгийн том мөргөлдөө болж байсан тийм ээ. Тэгвэл одоо тэрнээс найшаага энүүхэн энэ юу өсөө ингээл Хятадын дүнгийн Шинжааны дүнгийн цаан Афганистан болоо явчихад идэг. Тэр энийг бид нар яаж харах вэ гэхээр бүр тэрний өмнөх нөгөө 17 8-р зуун нөгөө Great Game гэдэг их одоо тийм ээ тоглоом их одоо өрсөлдөөн бэ штэ. Тэр мөрнийг нь хараа. Тэрнээс суурах. Тийм тэрнээс суурах хэрэгтэй байхгүй яг гэвэл ерөөсөө энэ Silk Road-ийн чинь үндсэн одоо ганц дамждаг том юм шүү дээ. Юу коридор нь. Энэ коридорыг чинь манай нөгөө нэг их одоо бас нөгөө баруун тийшээ тэлэлт. Нөгөө тангатуудтай хийдэг хамгийн анхны дэйн харизмыг болгож авдаг. Тэгэл дээш Афганистаны чинь бүгднгийн арчаа тэгээ цаашаага ингээл явсан ш. Нөгөө Иран, Иран одоо тэр цаан нугаа Ираны чинь байла. Тэгээ цаашаага бүр ингээд Осман Османгийн юу турк мөрк одоо хаас Иерусалим мөртлөө ингээл монголчууд яваад идэх. Тэгэхээр энэний дунд байсан зүгээр л автобусны буудлал байхгүй да. Тэр автобусны буудлал дээр яг манайхан болохоор нэг хэсэг 1000 зэрэг үлдээдэг байдаг гэж ярьдаг тэр баг хаатууд Илхантын үеийн тэр ингээ ярих юм бол нөгөө нэг долон төмөр мөмөр энэ төр гэл ярьж штий. Киргиз Узбек энэ төргээ ингээ ярьж явдаг. Тэрэн дундаас нэг хэсэг уулах хэсэг нь Афган л байхгүй да. Ерөөсөө энэ хоёрыг дорн өрн хоёрыг холбож байгаа энэ Silk Road тургны замын чинь хамгийн чухал коридоруудын нэг нь байсан. Тэрэн дунд нь хазаараа гээд нэг жижигхэн бас нэг ястан үлдсэн. Тэдрийг нь манайхан л монголчууд нахан дүүс минь энэ төр гэл хэдэг. Яг үнний хувь бол байх нь бол байгаа. Гэхдээ одоо хаа байсан тэнд байгаа улсуудыг тэнд болж байгаа тэр аимшигтай өмнө самунд одоо бид нэр бол тийм ээ мэдчих хэрэгтэй ойлгодог байх хэрэгтэй. Тэглэгээд би хайшаа чинь дайжилж очио бид нар бол Афганд бол сэргээ оруулчихсан байсан тийм ээ. Манайхан чинь нөгөө нэг нүбийн
Цэгэр дуулахтангаар очиод хийх юм а хийчихсэн болох юм а боцгсон. Харин ч тэр аймшигын энэ талибануудыг орж ирж энэ уналт болохоос өмнө цэрэгэ татаа гаргацсан нэг юм. Одоо тэгээд нэг бид нар ч өөрсдөө цөөхөн хүмүүс шүү. Тэр энчээс одоо цаашдаа юу вэ гэхэл тэр Орсын нөлөө хятадын нөлөөг л тэнцээ хоорондоо ингээд наана их ашигла тогтоо нөлөөлөлө тогтоо. Та нар одоо наана учрын олоо. Тийм наана учрын олоо. Америк бол одоо бидэрт бол үнэхээр наадантай чин зууралдаад 20 жил заварч явах ерх шаардлага алгаа. Наадан чин бид нар нэх ингээл нөлөөлөл тогтоогоод айхтар тийм ээ. Дотроос нь хаваад байх чим алдах тийм ээ. Тооцоолдо хийгээд үзэхгүй. Тооцоолдо хийж үзээ чин тийм юм байна дөө. Одоо ерөнхийдөө бол бид нар гарыг. Энэ маань юу вэ гэхээр цаана нөгөө байдэн гэдэг хүний чинь бас нэг цаатлах атгах санаа нь юу гэхээр шийд аргыг цааш нь сатааруулж тийм ээ хиттэд барьсан бэлэг гэдэг ийм судлаач сарын тооцоол яриа байдаг хөөхгүй тийм яваад байгаа тийм сая хятад цаашаага нөгөө лалынхны исламынхны аимшигын том тийм ээ толгойн өвчин Шинжаан уугартаа ноцолдоо заваарад байжиг тийм ээ а дээрэс нь IS-ийн нөгөө нэг исламын улсынхан орж ирэх исламын улсынхан бол сая одоо ингээл 2-3 хоногийн өмнө амар бөмбөгдөлт хийчлээ ш гээд дэлбэрэлт хийчлээ ш амиа золиослогч нар тийг заваарад байж гэл дээ та нар заваараа байж гээ наагурч бид нар өөрсдийнхөө тийм ээ нөлөөллийг тогтооё холбоотнуудтайгаа өөрсдийнхөө асуудлыг шийдээд хятад илүү дарамт шахалтыг үзүүлнэ гэсэн ерөнхий нэг том юм явж байгаа хөөхгүй а дээрэс нь орсууд бол нөгөө та бүхэн одоо монголчууд сая энэ Талибанаас олж одоо нэлээд сайн мэддэг болж байгаа байлгүй дээ зайлвал за хуучин бол сос нийгмийн төгсөлд байсан нөхдүүд бол нөгөө Афганистаны тайн нөгөө Оросд болж байгаа Оросд 10 жил дайтад бардгүй гардаг тийм ээ тэрнтэй адилхан үйл явдал болсон. Тэгээд монголчууд бол дөрвөгсдийн тухай одоо дахиад жоохон мэддэг болж байна. Тэр энэ дөрвөгсд хий яаж байгаа юм бэ гэдгийг жоохон ойлгоод авчихад гимгвэ. Тэгээ одоо дөрвөгсд сая солонгос хэрэгчэн зөндөө олон дөрвөгсд хүмүүсийг бол онгоцор очоод сая миракл гээд нэг тийм тусгай ажиллагаа явууллаа гээл солонгосууд чинь бөө реклам хийж ш 300 хэдэн хүн авчирлаа барьлаа гээл гэдэг. Тэр манайх бол дөрвөгсдийг бол өөрсдөө авах нь ч хаашаа энд авах ч болоогүй. Манайхан бол ер нь авахчгүй авчиж болохгүй. А би өөрөө дөрвөгсдтэй ажилладаг мөртлөөс энэ нь бол эсрэг байдیں۔ А зүгээр бид нар өөрсдөө дөрвөгсдийг таньдаг мэддэг бид нар өөрсдөө хилийн чамд очих юм бол тэд нартэй очиж ажилладаг тэд нар тусалдаг хүн байна да бид нар чинь бас тийм ээ монгол хүн байна да тусалдаг байхад болоо аахгүй эхнээсээ шиш юу бид нар тэр дөрвөгсдийг авчирвал юу хөлт толгоогүй юм болно юу монгол хүмүүс ямар хилээд сая тэр хазаараага авчирвэрэ гэж байгаа хүмүүсийг яаж солирч байгааг хараа үзтээ юу тэр хазаараа авчирах тэр хазаарыг мэддэг хүмүүс бол хилжээ л нь шүү юу наадуулчих юу аимшиг юмнууд байдаг гэж тэр бол үнэн баггүй одоо дэлхийд гараа явах юм бол хамгийн өрөвдөлттэй хамгийн гинэн хамгийн тэнэг хамгийн цайлган идчихэж байгаа юмнаас амаа гэд өгдөг хүн монгол хүн л байгаа шүү бусдад хэлдэггүй юм шүү үннийг нь хэлээ Нэс их цаатуулч юм бол энэ нь бүр ажилтсан юм. Энийг одоо ингэж дарамтлаа тэрнээс трийг аваа, трийг тгийж хуураа, трийг тгийж хулгатаа, тэрнийг тгийж айлгаа, тэрнээс тгийж хулгаалаа, нээс ингэж долгоноо бүгдийн тооцоолцсон хүмүүс байгаа. Монгол хүмүүс л тгийж чаддгүй байхгүй юу? Нэг цайлган, гинэн, тэгэл яах вэ тэр нь ч одоо буруу нь юу аах вэ? Өрөвч, тгээ жоохон тэнэг, тгээл одоо ингэж ингэдэл болохоос юм. Яах вэ? Манайх дэлхий яаж эргэж байгааг өөрсдөө зөв сайн ойлгоод хараад авчих юм бол бас нэг хүчээр нь олдноо. Афганистаны асуудал бол манайханд одоо тэр нөгөө Шанхай хамтын ажиллагааны байгууллага майгуулга ингэж яриад байдаг. Тэр бол хаа байсан болоогүй. Бид нар тийшээ элсэж ороод пенгийн даахчихв. Ер нь хэцүү шттэ. Юу тэр мэрийг ярьж явах яг хуу ажилдгаараа ажиглаад явж ажиглагчийн байр суурьтай статустай байжгаад сураад авах хэрэгтэй байхгүй тэрэн дээр бид нар өөрсдөө гадаад бодлогон дээр юу анхаарах ёстой энэ гадаад улс орнууд яаж тоглодгийг тэрийг мэдээд авах хэрэгтэй байхгүй юу тэгэхгүй бол бид нар тэрэнд илсэх юм бол тэгээд хүссэн үсээгүү татагтан оролцсон хүссэн үсээгүү цэрэгэ оруулах хэрэгтэй бол хүссэн үсээгүү тэр нөгөө нэг юм уугийн
дөрөгсдөг энэ авдаг юм яад ийм болно. Тийм учраас бид нэг маш болгоомжтой хандах хэрэгтэй. Дотооддоо өөрсдөө өвтэй найртай байх хэрэгтэй байна. Энчээ байгаа бүрээдүүдийг казакуудыг гэсэн шүдөр нүд хилж шин коуч туух биш. Өөрсдөө нэгдмэл өөрсдөө нутаг орон улсынхаа бүх юм үндэсний ивнийг л энэ гэдгийг сайхан сахиа сууж яхад тэгээ болно. Юмыг сайн ойлгож харуул болох байх гэж бодчих. За энэ бол айгүй том юмыг бол ингээд цаг тутаараа хилээд байгаа юм шүү гэдэг бол хэлмээрээ. Тэгээ дээр нь одоо энэ талибуудыг бол би хөдөлгөөн гэж ойлгодог. Энэ хөдөлгөөн яг ямар учиртай хөдөлгөөн юм? Зорилго нь юу юм те? Яагаад ингээд одоо 10 гаруй жил энэ хөдөлгөөн ингээд уусаж алга болохгүй ер нь дуусгүй улам ингээд хүчрэгцсээрэн байгаад байгаа юм. Хин нөлөөлөд байгаа юм. Энийн талаар таныг товчхон мэдээлэл өгөө. Товчхон энэ 10 гаруй жил бишээ. Энэ бүр 70-аад оны үеийн явдал. Бүр. Тийм, тийм. Өөрөөр ерөнхийдөө бол Афганистаны засгийн газар төрийн эрх мэдлийг өөртөө тийм ээ шашны одоо яг өөртөө үзэл баримтлал номлолын дагуу тийм ээ төрийн эрх нь гарыг дээрэс нь исламын яг энэ жинхэнэ фундаменталист үндсэн энэ үзэл сурталыг энэ ард түмнийг бол ерөөсөө энэ үндсэн үзэл сурталаар л нэгтгэж захирах ёстой гэсэн юм бүлэглэлийн хамгийн анхны үүссэн үйл явдал нь 70-аад оны үйл явдал байхгүй. Нөгөө талибууд ч талибан ч оюутан гэсэн үг гээд байгаа үсттэй. Тэгвэл ерөөсөө л тэр исламын шашны тийм ээ бас нэг урсгалын нөхдөл байхгүй. Тэр урсгалынхаа яах нөхдөл өөрөөсөө Оросын эсрэг байсан. За ерөнхийдөө дэлхийн том хүчирхэг гүрнүүдийн Афганистанд байгаа ноёрхол сонирхлын эсрэг гарч ирсэн. Тэгээ цаанаас нь дэмжлэгүүдийг бүгднгийг нь авдаг тийм ээ. Нөгөө сүнитүүд байгаа, шийтүүд байгаа тэдний чинь л хоорондын гарсан урсгалуудын нэгнийх нь л тийм ээ гол төлөөллүүд нь багхгүй. Тэгээ дэндүү нөгөө кроник болох теэр дэндүү үсэгчлэн үгчлэн дагдаг тийм ээ. Чин теологийнхоо онлор бол янз бүрээр л үзэн штэ. Тэгэхэд бол тэнцээ хит нөгөө скриптогоор нэгдэг байхгүй. Ерөөсөө л хулгай хэвэл тайр гэвэл энэ л ерөөсөө л хууль. Тийм ээ? Шариатын хууль гэж яриад байгаа штэ. Ерөөсөө л чиний ихнэр завхарсан бол чулууд ооч холууд нь энэ л хууль. Тэр энийг юу гэхээр орчин үеийн хүндрэлтэн орчин үеийн хүний нийгэмд болох төр чинь энэ бол ёс зүй идеолог тэгвэл энэ сүнслэг утгаараа тайлбарлагдахгүй шууд ерөөсөө үгээр чи тэг тэгвэл тэг энийг өмс чамаг ер нөхрөөс чи өөр хинч харж болохгүй тэгвэл тэгэл тэр тэр чи энийг юу гэхээр ерөөсөө яг бичвэрээр нь хүлээж авч тайлбарлаж бичвэрээрээ дагадаг хит одоо тийм ээ хуучинсаг хит фундаменталистуудын л одоо нэг урсгалын хэлбэр нь багхгүй тэгээ тэрэн дээр нь юу вэ гэхээр нөгөө хүний мэдэн шашин соёлдо үнэнч гэж байгаа боловч хүний нөгөө мунхаглал байна шүү дээ харанхуй байдал тэрнийг нь ашиглаж эрх мэдлийг яаж олж байна тэгээ энэний чинь цаана нөгөөдөг хар тамхины үйл төрлөл нөгөө амар том нөгөө намуу цэцгийн тариалангийн том бизнес ийм юмнууд чи явж байгаа юм чи энэ бүс нутаг бол угаасаа энэ түүхээрээ дандаа мөнхийн аллахтай мөнхийн ороо басхаа мөнхийн энэ талтлын их хүчнүүдийн ийм сонирхол зодон байдаг ийм л бүс байхгүй тэр вахааны коридор гэж яриад байдаг юм жижигэн Афганистан улс байхад тэрээс юм жижигхэн ингээ гараад ирсэн юм шанагны бариул шиг нэг хэсэг байгаа. Тэр юу вэ гэхээр ерөөсөөл албаар хэлийн бүсийг тгийж орос англ хоёр тгийж тогтоож ижил хоорондын хүчний тэнцвэрээ бий болгож идэг. Тэрийг нь албаар тийм ээ хятадтай очиж наалдуулж идэг. Тэр тэрүүгээр дамжуул нэг 90 км л хятадтай хилэлж байгаа. Тэрүүгээр дамжуулж ийж хятадд дарамт хятадд толгойн өвчин үүсэж байгаа юм байхгүй юу? Цаад утгаараа. Тэ одоо шийдэмгийн хэцүү шүү дээ. Тэ одоо нөө вангитайгаа хамт талибаны үдирдэгч нар очиод уулзалтаа хийж ин талибанчууд мөнгөхгүй, талибанчууд өөрсдөө мэдлэггүй, боловсралгүй тэр олон тэр Америкуудын өгсөн тэр сэрэг армийн тоног төхөөрөмж
онгоц монгоц юу байдаг хамаг эмийг ажилуулах чадваргүй боломжгүй саяны гарсан мэдээгээр бол тэр үнэн хутлыг мэдгүй гэхдээ баруун үнэн байж магадгүй эмэгтэйчүүдийг цөмөрө гэрте байж гадуур бити гар яасан гэсэн чинь талибаны дайчид эмэгтэйчүүдийг яаж хөндлөхөө хараахан да мэдгүй байгаа тийм учраас гэрте жоохон байж л да тэр жоохон байж байгаагаа айгүй бол нь шүү гэж ярьсан гэж байна. Тэгээ одоо тэр талибаны засгийн газарт байгаа төрийн тэргүүнүүд нь юу кабинетийг толгойлж байгаа нөхдүүд гэсэн чинь цөмөрө үнэхээр жинхэнэ лалын студент сурагч нар талибан үнэхээр бол коронараа бол ингэсэн нөхдүүд мөн боловч яг харах юм бол цэргийн эрхтэнгүүд нь стратегчд юм уу улс төрчид энтэр гэх юм бол харанхуй нөхдүүд байхгүй. Тэр нөгөө Абдулхин брадар үлээ. Тэр мэр бол одоо Пакистанд бол ч олон жил шоронд байж байгаа л гараад төр шүү дээ. Яг тэ үнэхээр үжил бодолтой үнэж айхтар дайчин байж болно. Тэгтэл харанхуй байхгүй юу? Дэлхийн бол тэрийг хараа том гүрнүүд бол тэгдэг байхгүй. Ээ хүүхэд энийг яах вэ? Чамар яг чамтай юу ярих вэ гэж зүүн ясалтгал байхгүй. Ванитай очиж уулцсан вани бол тэгсэн ш. За танай засгийн газрын чи бид нар зөвшөөрнө. Яах вэ? Та нар эхлээд яах вэ? Эзэлчих. Тэгээ болгочих. Эзэн суучих. Тэ яах вэ? Манайхны хөрөнгө оруулалтыг та нар тийм ээ хамгаалдаг. Манайхны тийм ээ хийж байгаа үйл ажиллагаа дээрээс нь хятад чинь баруун тийш тэлэх гээд байна шүү дээ. Нөө баруун талаас хүсэн газрын тоос энергийн бүх энэ сувгуудыг болохоор Афганистанаар дамжуулаад юм хийе гэж яриад байна шүү дээ. Дээрээс нь болох тэр чинь литиум батарейны хамгийн том ордууд байна шүү дээ. Тэрнээс чинь бид нар авъя. Танайхыг бүлээн зөвшөөрнө. Тэр IS гэдэг юм а та нар тийм ээ исламын улс гэдэг юм а харин та нар сто нэрэн сто яадын бага юм. Толгоогоор хариуцаад ингээ атхаарэ. Тэгэхгүй бол наадуул чи одоо манайх ийшээ орж ирээд Шинжаантай ингэх гээд байна. Шинжаан ингэх юм бол чи Шинжаан өөрөө бие даагаад тэр нөө дунд дорн Туркестаны бүгд найрамд хулс гэдгээ байгуулах гээд байна. Тэгэх юм бол Шинжаан байхгүй болох гээд байна. Шинжаан байхгүй болох юм бол Шинжаанд байгаа манай тэр айгуу том баялгууд байна, тариалангууд байна, аж ахуй байна, тэр хөвөнгийн ургамлууд байна. Бүгд байхгүй болох гээд байна. Зовлонтой шүү дээ хүн болгонд өөрийн зовлонтой гэж яхаж хажууд нь тэнцээ бодод үзэлд манай гэр ингэ байж байдаг би сая нэг ганц өрөө байртай олсон чинь хажуудлын айл нь ихнэрээ зодоол байдаг үнэхээр яг тэгэж амьдарч байна би дээд айл өдр шүнгүү ингэ арихтаад байдаг хажуудлын айл нь бас ингэ чимээ юугаа манай тэр орцонд чинь үнэхээр дандаа хэцүү байхгүй чи хүн болгон л тийм амьдралтай. Би одоо нэг ганцаараа амьдэрдэг хүн яах вэ? Нэг хөвтэйхэн л амьдрчих гал үзээд байдаг. Гэтэл ингээд байнгын асуудалтай болгож байгаа байхгүй бас альбар их гүрнүүд ч. Тэр энийг л зүг ойлгочвол болно. Тэгэд одоо талибанчууд чинь шинэ кабинет байгуулахдаа сая яриад байгаа тэр Ахмад Масуд гээд хуучин Ахмад Шах Масуд жанчны хүү Ахмад Масуд жуниор гээд байгаа тэрнтэй яриа хэлцээр хийхэр болж байна л гин баг хийгэл явж л байгаа. Тэгээд Эвстийн засгийн газар энэ төр байгуулж чадах юм уугүй юм уу? Би бол Афганистанд бол айгүй тийм бүрхэг тийх хэцүү. Наадуул чи бол одоо ингээл тэгээд их гүрнүүдийн амар муухай зөв юм юу ихлэр өө тэг хинэн ч байсан яг та нар тэг алцаал байж тий. Тэгэл энэ наад дотор байж гатгшаага бити IS-д гаргаад эн тэнд очи террор бити хэлгээд IS-с та нар IS-ийгээ та нар өөрсдөө асуудлаа шийдэх наана барин шүү заяа. А тэгээд нөгөө хар тамхины ургамал энэ төрөл бид нар авдаг аваад болгочихно. Ийм л баг юм чи. Шижимнээс нь ингээ харахаар хэвэл дотор нь зохицуулаад байгаа юм шиг. Тийм байхгүй. Ерөөсөө наа чи 96-аас 2000 он хүртэл бол талибанчууд гарч ирэхдээ тэгсэн шít багс л. Оо бид нар энэ улс чинь ингэн ерөөсөө асуудал байхгүй гэсэн тийм болоог гарч ирээл ерөөсөө шууд бүх эмэгтэйчүүдийг нь аваад чи нөгөө бургаа мургаа хижаб энэ төр өмсдгийг нь өмсүүлээл болохгүй байгаа хүүхнүүдийг нь хамар маврын нөхтлөл яг тийм юм өгч байгаа юм чинь аваад чи чулуудаал ирчүүдийг нь бүгднгийн юм над чиг юм сахалтай бол сахлаа ургуулгаагүйг нь бүгднгийн цаацлан торгон ташууртна гээл ингээл тийм шариатын хуйлыг бий болгочих. Э хамаг охтуудыг нь 12 3 нас болох юм бол бүгднийг аваачиж юу яахаал хүнтэй суулгаал олон хүүхэд гаргуулаад тэгээл ерөөсө тэрэн дотроос овг болгон нэг уулын нэг ам болгоно баг нэг жижиг гин ийм овгтой уулзтай шахах. Тэгээл тэнчэнэ сайхан намууд цэцгээ тариал
А гарсныг нь авчиж өгөөд ингэ суучихдаг. Тийм л юм баг. Саяхан би нэг баримтд кино үзсэн бо 2007 онд хийсэн байна уу та. Хамид Карзайгийн засгийн газрын үед Афганистанчууд талибуудтай хэр одоо тийм тэмцэлдэж байгаа. Хөө Афганы ард иргэд өөрсдөө талиб руугаа хэрхэн буцаж тийм ээ нэгдэж байгаа. Талибуудтай итгэлийг яаж үзүүлж байгаа. Одоогийн байж байгаа өөрийн засгийн газар та хэр итгэлгүй болж байгаа. Авилгын асуудал хэр болж байгаа тийм ээ. Ахトゥ нар өөрсдөө хоёр ахトゥ байж байгаа. Нэг нь бол тэг цагдаа. Нэг нь болхоор талибан, ахын талибан, дүүн цагдаа. Талибаныхаа эсрэг. Тэгээ сүулдэ дүүн өөрөө ирэхгүй тэгээд буцаад ахтайгаа нийлээ талибан болж байгаа жишээтэй. Тэр ийм эмгэнэлтэй дүр зураг Афганистан хаавс 2007 оны баримтат кино үзэхэд тийм юм гарч ирсэн бохоо. 2007 онд юу болсон бэ? Тэр баримтат кино яагаад гарсан бэ гэхээр 2007 онд нэг үнд солонгосын 10 хэдэн миссионерууд Афганистанд явж байгаа барьцаалагдаа. Тэгээд нэг пастор нь буудуулж үхтээ. Талибанууд. А нэр тийм болж. Тийм болж исэн. Тэгээд тэр үйл явдлаар дамжуулаад солонгосын засгийн газраас тийшээгээ Америктай ярьж хилцээр хийгээд талибуудад мөнгө өгөөд тэгээд өөрсдийнхөө иргэдийг татаж гаргаж ирсэн нэг тийм ажиллагаа болж исэн байхгүй. Тэр үед би солонгос сурч исэн. Тэгээ би тэр мэдээг аюу сайн мэддэг байхгүй. Тэгээ юу болж вэ гэд бүгдгийн факт чек хийгээд үзсэн чинь тийм гарч ирдэг байхгүй. Тэгээ тэрийг дайлимдуулан гуулаа баримтат кино хийсэн мэддэг байхгүй. Дээр үеийн баримтат кино л. Тэгээ ийм юмнуудыг харж байгаад бол тэнчээ нөгөө намуу цэцгийн тарайлан яаж тарьж байгаа ашхийг нь хэн авдаг. Ядан хүмүүс чи юу гэхээр өөрсдөө тэр хар тамхи юм хүмүүс хэргэлдэггүй. Боловсруулж чаддггүй. Бүр ингээ хар аргаар боловсруулад нэг юм бүр бүр шиг болоод сорд юм уу яадын татдсан юм шиг байна. Тэгтээ зүгээр л тэрийг тарихгүй би амьдрах ямар ч нөхцөлгүй болсон. Гэрийн тэгээ нүуник нөө опиум нь болох теэр дураараа ургадаг юм байна л да бас ядчихад. Ерөөсө тийм арчилгаа марчилгаа юм зүгээр нэг үрийн зацуул зүгээр тийм зүгээр хогийн ургамал шиг нэ цацаа айчхар ургадчихдаг. Тэгээ тэрийг нэвч өгчлөр болцдог байхгүй. Тэгээ тэрний цаана хэн суулдаг вэ гэхээр дандаа төрийн томчууд нөгөө айр мэрхэн нөгөө авилга коррупцийн бүр юм вант болс болсон. Тэгээ тэрийг авчиад цаашаа хааш нийлүүлдэг вэ гэхээр хаашаа л бол хамаагүй өгчдөг. Хин ч байсан ирээ авчдаг л байхгүй. Тэгээ тэнчэн нь юу гэхээр нөгөө их гөрөнгүүт чи явж л гэдэг. Европ төрчдөг байж байгаа Америк байж байгаа. Нөгөө тарэлсэн намуу цэцгийн үндсэн бүтээгдэхүүн чинь тийшээ очих лэр 30 40 дахин үнэтэй болчтой. Тэгээ тэр нь одоо өнөөдөр буцаад өөр аргаар боловсруулагдаа Монгол руу орж ирж байна. Яа яриад байгаа тэр хазара мазараг авъя янз бүрийн болын мол гэдэг чинь биш байхгүй. Тэр одоо энэ хар тамхи чинь дураараа орж ирнэ. Монголчууд тэгээ тэрийг жоохон ойлгох хэрэгтэй байна уу? Харанхуй байна. Ингээд байдлыг нөхцөл байдлыг ингээд сонсоод харахаар яанта минимум Монгол хаагаад яваад ингэж яагаад нэг хэтлүүлчихэд гэж айх юм. Алуг олонч гэж байхгүй бид нар өөрсдөө нэг юмний бүр ингээд нэг ихшээл ороод тусгаар тогтнол алдчихгүй дээ л гэж яах. Хэцүү шүү дээ. Тэгтээ одоо яг дэлхийн улс төрийн харилцаа олон улсын ийм амир амир юмнуудыг бодоод үзэх юм бол 50 жилийн дараа 100 жилийн дараа гэдгээр нь харахгүй бол хэцүү байхгүй. Одоо бид нэр үнэхээр Орос хэдд хоёрдоо идүүлээд ингээд маха цулгаалгаад байж байгаа нэх юм. Үнэхээр иж бүрэн стратегийн түншлэл гэдэг юм чинь л одоо биднийг нэг юм жоохон байлгаж шүү дээ. Тийм биш болвол нэр сая хизээ гарлаа. Чан Рончен чилүү хятадын мундаг том Бээжингийн улс төр судлын их сургуулийн том профессорын ярьсан яриагаар бол одоо бол энэ Монгол улс бол одоо хятадын одоо тийм ээ нэг салшгүй хэсэг гэдгээ одоо юу нэ ойлгож хүлээж авах хэрэгтэй болчиход байгаа шүүгээл ингээ ярьдаг. Манай хөр бол ерөөсөө олон жил тэгэж ярьж явж байгаа нөхөр. Хойно болохоор чинь хингээд байгаа Шириновский энэ төргээл нөхдүүд байгаа шүү дээ янз бүрийн улсууд байгаа л гэдэг. Солонгос ч гэсэн нэгэнд нь дэлгэцсэн юмнууд байдаг байхгүй юу? Монгол солонгос хоёрыг нэгтсэн
энэ холбооны улс болгоно болгоно та бала бала юм ярьдаг хүмүүс зөндөө байга. Байга юу? Тийм. Өө зөө зөө. Тийм, тийм Монголын тухай ярьдаг хүмүүс маш олон байдаг шүү. Тэгэл одоо энэ одоо манай тэр исламынхны нөлөө энэ туркууд байна. Туркууд бол манай Монгол цаашгүй ахын дүүс энэ төр гэж ярьдаг исламжуулалтын нөлөө мөлөөгөр ийм манай Монгол чинь ерөөсөө хинч хайдгүй шүү дээ. Манай Монгол чинь чухал төвшөөс газар. Тэгээ манай монголчууд өөрсдөө залуучууд тэрийг өөр гэж яг ойлгож мэдээж явах хэрэгтэй. Өөрийнхөө зогсож байгаа энэ газара энэ миний нутаг, энэ миний газар, энэ миний амьдрах ёстой. Энэ бол миний өмч, энэ миний бүх зүйл, энэ миний баялаг гэдгийг ойлгож зөв ийм бодолтой байх хэрэгтэй байна. Монголоос зайлан, Монголд амьдрах арга алга, монгол шиг там алга, монгол шиг юм шорон алга ингэж ярих бол буруу. Аа монгол хэцүү байгааг хүлээн зөвшөөрнө. Гэтэ энийг өөрчлөхгүй л яах юм? Чи үхэн штэ би бачаргал би одоо 20 жилийн дараа үхэн штэ. 10 жилийн дараа миний яриа хэн тоох юм? Одоош тоохгүй байхад. Тийм биз дээ. Тэгэхээр энэ тал дээр бид нөөсдө жоохон бодож үзэх хэрэгтэй л байна. Тэгэд үнэхээр их орны төлөө тусгаар тогтнолын төлөө хүмүүсийн өөрийн оюун санаа энэ эрд зориг ив санааны нэгдлийн төлөө тэмцэж байгаа хүмүүсийн жишээнүүдийг бид нөөсдө харах хэрэгтэй байна. Одоо сая энэ болж байгаа энэ зунжингаал юм бол одоо ч гэсэн болж энэ 50-ааны асуудал гээл би болох төр тийм байхгүй миний ярьж байгаа юм юу гэхээр нөө уйдсан хүн чи явах та ингээл хин дуртай бо хин сонирхох үгүнд мэддэхгүй дими олон юм бичээл суугаад байгаа үед те тэнд 50 ингээд байгаа юм биш үү Мянмар ингээд биш үү тийм ээ зөө өмнө даац ингээд энэ хойд солонгос өмнө солонгос ингээд биш үү энэ афган чин ингээд биш үү Израиль сая тэгчлээ ингээчлээ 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 яриа л идэг энэ хин нэг хүн бас уншитгал байх гэж боддیں۔ Тэгээ би ингээд энэ тэнд явж байгаад ингэхээр хүмүүс чи юма бичиж яах гээд байгаа юм бэ? Гүзээ би нэг нэмээ олол юм бичиж байгаа ойлгодог шүү. Гүн наадах чи амар уншдаг хүмүүс. Тэгэл би нөгөө сая 2-3 жилийн өмнө би тагнуулын ерөнхий газрын уурдалд нэг кафе юу кафе бэнэд суужгаад юу яасан бохгүй юу? Хүнтэй уулз хүлээд суужгаад кофе унгаа нөгөө посто бичгүй да дими болол юм бичдээсээ өдөрт заримдаа бол өчнөөнийг биччихнэ зайлгүй яах вэ өрийгөө л аргацааж байгаа хүн шүү төрх юм ганцаардсан хүн тэгээд ингээ бичиж явахдаа нөгөө локейшн локашна тавих гэсэн чинь кафе бэнэ мэнийх гүгэнтийг хөвгөлтө бодол төрөөд яг тэр кафе бэнийг уурдалд нэмжиж гэх юм хөөцөлдөх байхгүй да тэг би тэрийг харангуутлаа Монгол улсын тагнуулын ерөнхий газрын хажуу талын төвцгэн тийм локейшн зохиосон байхгүй юу. Тэгээд тэрүүгээрээ ингээд пост бичсэн юм. Тэгээд сүүлд нь миний локейшн юу болж байна гэд нэг харахгүй өгсөж айгүй олон хүмүүс тэрийг ашиглсан байхгүй юу. Тэгээд хүмүүс юу өвчтэй юу сонирхолтой ингээд инээдтэй гээд тэгээд саяхан би тэр локейшныг нэг харж яснаа. Ер нь энэ локейшнээ пэйж болгох юм билүү гэж бодоод Аа. Тэ пэйж болгоо. Оо за. Тэгсэ чин 450 хүн тэрийг дагчихжээ. Оо за за. Оо лайк мэйкэ тарт юм яа тийгвэ 450 чин надтай л их л тоо юм да зайлгүй. Яг хөө бодож байгаа юмний үлэр хүмүүс сонирхож байхгүй юу? Аа. Энэ юу яриад идэг юм яацэн дурак юм. Тэгээ зураг мөрнө шиг нэг сахал махалтай. Би одоо тэгж байгаа нэг сахлаа хуснаа энэ жоохон амрааж байгаа энэ зайлгүй. Аа. Тэгэл яах вэ? Энэ юу ярьдаг, юун дураг, юун тагнуулын ерөхийн газрын хажуу талын түүц болчих. Тэр юун түүц вэ? Би зүгээр л хажуу талын түүцний хажууд л байсан л хүн шүү дээ. Тэгэхээр тэрийг ороод үзэхлээр дэлхийд дахин юу болоод байгаа юм? Яг нь ерөнхий мэдээг бол хүмүүс сонирхдаг хүмүүс нь сонирхно шүү дээ. Харин ямар утга учир дээ дотор нь юу болоод байгаа юм? Цаад очир шалтгаан тий. Ши Чинпин гэдэг хүн юу юм? Хий. Цаашдаа яах гээд байгаа шиг байна. Энэ хятад гэдэг улс чинь дотроо юу болоод байгаа юм? Монголчууд хийдимийл хятадын тухай айцтай тий, хятадын тал руу айцтай. Энэ зүгт төвчрэх гүрэн болно, 21-р зуун хятадын зуун болно. Монголыг эзлэн төрөмгийл наалан таланд та яана бид нар одоо 51 эзэллээ. Дараа нь монгол штэ гэл айгүй олон хүмүүс тэгж бодож явдаг байхгүй юу? Тийм бишээ, битий ээ. Бид нар бол нийс бүрэн төрийн түншлэлийн ийм
гэрээтэй ийм ийм юмтай дээрэс нь өөр тийм ээ яг олон улсын дэлхийн улс төрийн харилцаагаар ингээ харах юм бол миний нөхөр хол байж л байдаг аахгүй юу Америк ч юм уу тийм ээ Европ ч юм уу Япон ч юм уу тэр энэ бүс нутагт байж байгаа сонирхлууд чинь айгүй сонин штт шилхэн бол өмнөд хойд солонгос хоёрыг нэгтэн гэж яриад байдаг би бол нэгдүүлэх дурггүй хувийн бодолтой хүн тэр хоёр гүрэн тэр хоёр улс нэгдэх юм бол аимшигтай том гүрэн болно тийм ээ хүн амнал гэхэд чинь зүгээр нэгдсэн агшинд л 80 сая хүн болдог шүү бодлого шал ондоо бол хүчний тэнцвэр шал ондоо бол хойд солонгос гэдэг чинь бол одоо өмнөдтэйгөө нийлэх юм бол чинь дээрэс нь Цэрэг армаараа бол баг ихний 6-д ороо юм чи. Тийм тий. Батлан хамгаалах хүчээр гэх юм бол чинь Францтай адилхан болно. Амар болно юу ярьж байгаа. Тэр их хин хүсэх юм бэ? Хин ч хүсэхгүй. Орс хүсэхгүй, Орс хүсэхгүй. Япон хүсэхгүй, Япон хүсэхгүй. Хятад бүр хүсэхгүй. Тий. Тэр иймэрхүү юмнуудыг л би зүгээр хаяа ярмаар санагддаг байхгүй. Тэг хүмүүс жоохон уншаасаа хараасаа гэсэн чинь бодод яг ингээ харсан чинь айгүй олон хүмүүс хардсан бэл. Тэг яг хөт тагнуулын ерөхийн газрын хажуу талын түүцгээд нэг юм балай пэйж бий нэг сахалтай юмны зураг. Яа зээ. Тэг сонирхолтойгоор харуул гоё л доо. Дэлхийн улс төр ойрхон болж байгаа үйл явдлуудыг энэ Афганистаны энэ үйл явдал бол цааш та хэцүү. Тэр Ахмад Шах Масуудын хүү Ахмад Масууд гээд жуниор гээд байгаа залуу үнэхээр гоё жишээ үнэхээр гой тим гой тим яг энэ илгэцтэй үед бурхан бас хүн төр тэр өөрийнхөө ард түмэнд бас тийм хэрэгтэй хүний нөгдөг юм шиг санагдаж байгаа байхгүй. Айн шигтэй адилхан нөхөр байгаа үст. Яг л аа байгаа үст. Тэр чи аав нь өөрөө Ахмад Масуд Жанжин чи Ахмад Шах Масуд Жанжин чинь үнэхээр баатар байсан байхгүй. Афганистаны дэр ерөнхийлөгч байсан, Батламгаалхын сайд байсан, хэргийн цэргийн командлагч байсан, алдартай партизан байсан. Тэмээ. Я орсууд ич ганц энэ чичрүүл толгойн өвчин нээсэн шв. Тэр энэ панчширда бол ингээл орсууд орж ирэхдээ алчаад суучаад өөр өгдөггүй. Тэгээс үлдээ юу вэ гэхэлэр нөгөө дотроос Афганистан дотроос улс төрийн нөгөө хүчнүүд чинь юу яг таалан хэдэгч дэд өөрөө алуулж байгаа хөөхгүй. Орсуудад алуулаагүй шв. Хээ юу вэ гэхэлэр ерөөсөө л тэнцээ төрийн эрх мэдлийн төлөө дайн алалцсан болсон тэрний золиос л болсон. Тэгтээ бол баатар байсан. Талибаны эсрэг гүцдэг байсан. Тэгтээ бол үнэхээр бол отогийн өнөөдрийн Афганистанд бол хэрэгтэй хүн болчихж байгаа байхгүй түүний хүүхэд нь. Тэгэл одоо ингээд сая 3 мужиг ямар ямар нэртэй мужиг 3 мужиг буцааж авсан гэж байна. Талибануудтай хилцээр хийж ийн гэж байна. Магадгүй энэний цаанаас нь Америкууд, Европууд бас тусалж байгаа гэж байна. Хин Ахмад Шах Масуд Жанжин чинь өөрөө Франц хэлтэй тэгээд Франц хэл сурчсан өөрөө технологи инженер лөө бас тэгжсэн санагтаад ид. Боловсрол өндөр. Тэг боловсрол бол нэг айхтар өндөр биш юм ахд бол тэднийхэн хажууд Афганистанд уулуул чинь ийм нөхөр байсан. Тийм биш учраас тэг том стратегч байсан л да мэн хүн. Тэгэхээр яг бурхан тэгээд өөрсдийнхээ ард түмэнд яг хэрэгтэй үед нь ийм хүнийг бас өгсөн болоо даа гэсэн надад бодол төрдөө. Тэгэхээр бид нар өөрсдөө тийм юмнуудыг жоохон сонирхож харж байл дотор нь ингээд. Үгүй энд билээхэн харах жишээнүүд гарч ирж байгаа. Тийм тийм. Айгүй ойрхон. Тийм ч сурах юм ихтэй. Тийм сурах юм ихтэй. Би дээрээс нь эх орныхоо үн цэнийг ойлгох. Ойлгох хэрэгтэй тийм. Боломж бидэнд олгоод байгаа чинь. Харин тийм. Харин тийм юмнуудыг бүгдийг нь харалтай. Тэгэхээр ийм юмнуудыг бид нар өөрсдөө задлж, таньшиг хүмүүс задлж ярих хэрэгтэй хөх нэг нэг нь дуудаж ирээд алийн наашир энэ ч суужээ. Ийм болоод байгаа та зүгээр энгийн ойлгомжтойгоор сайхан ярилцаад өгөөч. Хэн болов чинь ганц дан мэдээ үзэд бол бид нар бол манай зүгээр энгийн ирэхэд мэдхгүй шүү дээ. Сонирхолж байхгүй. Тэгээ одоо энэ 20 иргэн насныхан бол ойлгохгүй болоогүй. За нэг 30 жоохон гарч ийж юу лээ одоо нэр юу болж байгаа вэ? Дэлхий яаж иргэдэв? Би ер нь хийн тээ түүх манай түүх юу юм гээл жоохон тэгдэг болохоос шүү. Манай сая би 2-3 өдрийн өмнө манай бас нэг сэр дарам гэдэг багштай уулзаж юм ярьж суулсан. Тэгэхээр сэр дарам багш бол түүх заадаг багш. Хэлж шít.
их сургуулийн оюутнууд түүх заагаад ирсэн. Хөцүү байна. Аха. Тоохч. Оо. Кредитэл ав өөр юм барахгүй. Тоохч сонирхолгүй. Тэгээ нэг түүх хийжэл зааж ах чи хорондоо нэг юм битгэлцэн гээд өөрийн юмыг би олгож авдаг шүү дээ, тийм ээ. Чиний үзэл бодол юу гэхээр тийм баахгүй. Гэхдээ багшаа тэг түүх тийм байсан биш дээ гэхдээ тэгээ боллоо. Чи тэр үед өөрөө байсан бол яах хэрэгтэй байсан гэхдээ тэгэхээр юм байдгүй гэж. Аа тэгэл юу гэхээр одоо түүхийг сонирхдаг хүмүүс нь юу гэхээр та нэг 30 гараа л ирэхлээр түүх ярий гэл түүх үзье. Ном унш аль тийм юм байна уу, юм байна уу ингэж хэлдэг гэж байгаа. Тэг үнэн бохоо. Би бол яах вэ? Бараг л за яах вэ? Хуучин хийжээсэн ажил мажил янз бүр юм гээл түүхтэй холбоотой дээрээс нь орчуулга хийх түүхэ мэдхгүй бол одоо мал атгуус олно үсттэй энэ чинь. Хүчндүүлээ сураад ирсэн хүн яах вэ? Тэгэл байж л үт юм багаас. Тэгэхэд чинь мэрэгжлийн онцлогоор сурхаас үр харахгүй гэдэг. Тэгэхэд чинь тийм биш хүмүүс бол одоо түүх мөх ярихгүй түүх үзэх юм хум ярих одоо орчин дэлхий яаж хэрэгж байгааг ярих сөхөө өгөхгүй байх юм чинь гоё кей-поп лаг гоё хувцтай гоё бүжгэлдэг юм ийм байхгүй болохгүй шүү дээ. Тийм тий. Тий. За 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 ер нь бол одоо энэ үгтэй сонсон усуудад бас нэг ойлголтыг өгсөн байна. Тэг гол нь өнөөдөр битэрийн энэ сөхөж авсан яг одоо энэ цаг үед болоод байгаа юм сэтгэл яг гэж сөхөж авсан байхлаа нөгөө л түрүүний хийсэн эчээнээс бид яг юу авах юм бэ, юу ойлгож авах юм бэ, бид эх оронтойгоо энэ болоод байгаа хөдөлгөөнийг юуг нь ууж бид эх оронтойгоо ойлгох юм бэ. Өнөөдөр ингээд за сошиал ертөнц бол мэдээж энэ болоод одоо тийм хин дуртай өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх одоо тавцсан болцсны хувьд бол зөв, а гэхдээ бид нар тэр тавцсангаа бас төрхирсэн ч гэдэг юм уу, хин нэг яг талибууд одоо хийдэр шиг бүгдээрээ бос хийч гэдэг юм уу, тий бид нар ингээд хийгээ энэний ард үр дагавар нь хор уршиг нь юу болдгийм бэ, хотод нь юу болдгийм бэ гэдгийг хараасаа гэсэн үнцэн дээрээс тань дээр юм хэрхэвч төрхирж болохгүй, хэрхэвч юмыг мушгиж болохгүй, яг бодит байгаа юмыг ойлгож харах хэрэгтэй, түн системчлэн хамгийн цөмийг нь харах хэрэгтэй, яагаад ингэж байгаа юм бэ, тэрийг л ойлгох цаашдаа бидний нутаг, бидний эх орон, бидний энэ газар нутаг энд ямар сонирхол хэн яваад байгаа юм бэ? Тэтэр бид нар бас ойлгочих хэрэгтэй байхгүй. Би шудрах хэлтийм манайхныг бол одоо цөлмөө дээрмдээ дуусч байна, дуусч байна, дуусч байна. Тэглээгээд би ямар босоод ингээл уул уурхаа ээ тэрэгэл ингээд авах штэ. Одоо би тгийж чадахгүй, тэрний тухай мэдлэгч байхгүй. А зүгээр том утгаараа биднэрт хандсан ямар сонирхол байдیں۔ Бид нар яаж одоо энэ дотор нэг үнэхээр амиа аваад ингээд өвтөхөн тийм ээ минд мэлтэх ёстой юм. Яаж бид нар өөрийгөө хичээх ёстой юм? Би яаж өөрийгөө нэг өөрийгөө хичээгээд энэ байрандаа байж явах ёстой юм? Энэ их энэ улс орн энэ мэдлэг боловсралтай соёлтой болж байгаа. Арай ядаж нэг жоох юм уншдаг хүн нь гараа зайлаад өгөх юм бол яах юм бэ? Хэн тэр үлдчихэж байгаа хүмүүсийг яах юм бэ? Хачин бийцтэй энэ чинь. Тэгвэл тэрний хооронд энэ юмнуудыг аваа мэдээллийг өөртөө зөв боловсруулангуудлаа чинь өөр шин зөв гаргалгаануудыг гаргаад зөв зөвсүүдийг хийгээд бусдыг зөв зөвл хийхэд ингээд тусалж өгөнгөө хамт их орныг хөгжүүлээд аваа явахгүй бол одоо ерөөсөө айгүй хэцүү шүү дээ. Тэгэд гадагшаага зайлах ш энэ дотроо байгаад гадагшаага явж сурж ирчээд амьдэрч ирчээд одоо буцаж хурж ирээ эн чинь юм хиймээр байна. Тэгэхгүй бол бидний ирээд үхчихв шүү. Тэгэд энэ тархин дотор өөрийнхөө хүүхдүүдэд энэ юмнуудыг өгөхгүй болохгүй байна. Гадаад хэл заах нь зөв, өөр оронд очих нь зөв, юм үзэж харах нь зөв. Тэгтээ заавал буцаж ирэх хэрэгтэй. Буцаж ирээд энэ хүмүүсийг өөрчлөх хэрэгтэй. Төвшин гэдэг хүн гадаад руу зөндөө олон жил явж, зөндөө олон амьдрал сурж бурд бүх юм болж ирсэн. Одоо буцаж хурж ирээд байж байгаа дуудлага чинь таны дуудлага бол энэ ч одоо ийм юмнуудыг дамжуулж хүмүүст үзүүлэх харуулдаг ийрэг сайхан байлгыг гэдэг энэ санаа чинь л байгаа үстэй. Энэ чинь нэг жишээ шүү дээ. Ийм юмыг л бид нар өөрсдөө хийж явах хэрэгтэй байхгүй юу? Тэр юу болол өөр
заримдаа ч жоохон бухимдах юм аа гэл нэг газар очивол тэрний тийм одоо юу болчлоо гэл тэрэн дотор гоё өстой силикон вэли захурын хүндий гоё тэрэн дотор монголчууд чадзайн гоё гэл ингээл суул болно л доо зүв зүв байл өстой 100% зүв зүйл тэгтээ тэнчэнээсээ дахиад нутагта бид нэр юу хийх ёстой вэ? Нутагт байгаа залуучуудаа яах вэ? Эсвэл тэр залуучуудыг яаж нааш навчруулаад энэ циркл руу оруулаад сайхан дахиж буцааж явуулах вэ? Тэр мэрийг бас сайн хийгээсэй гэж хүсмээр байна. Тэгвгүй дэндүү тэр гоё балбуурын дотор ингээл жаргаалц ингээл тэрэн дотроос ингээл гоё өстой ингээд чартаага суугаад бах бас хэцүү бах өө. Тэ нөгөө гоё газар очих юм бол хүн чинь тэгээд бас л тэрүүгээрээ дуустдаг шээ бас хүн чинь нөгөө нь дүжирчдэг. Тэгээд дүжрөөд ингэсэн хүн чинь бодит юмыг харахлаар дургуй болдог байхгүй. Жишээлбэл би бол тийм монголчуудыг харахлаар гэл өөрөө нэг л сайхан гоё амтан гэл хөө. Тэгэл бусад монголчуудын юмнуудыг харахлаар хөөрхилдэг шээ. Тэд нар туслаад ингээ ойлгуулдаг гэхээсээ илүү тэнийг мангар мал адгуус орк хөдөө юу гэдэм тийм ээ? Жалганыхын довныхын та муусайчууд юу мөө гэл ингээл болохгүй юм баггүй надад бол заримдаа тийм бодол аюу хүчтэй төрөх үе байдаг ялангуяа гэл хүчтэй үзе ядах үе зөндөө вэ шүү дээ хүн гэл чиистэй ингээч яхихаа орон чи зайлаа тийш мал дээр очиж гараа байж чи надад энчээ байхлаар чи энэ эн нийгмийг бүр хэцүү болгож байна гэл ингээл одоо нөө оюутнууд маань орж ирж байна штэ өнөөдөр чи хүрээд ирсэн шүү гэл нөгөө оюутны автобусны хамгийн хойн суудлын тамгиад атсан явж идэг ч юм уу тэр зураг ингээл явахдаар би бас битсэн бохгүй урд нь би тэрийг чи хараад айгу хам хөдөөнийхэн мөдөөнийхэн нэ дээрээ гэхгүй хастаад тэгтэл бас яг хөтэ би ч гэсэн өөрөө хөдөөнийхэн гэдэг байсан мөртлөөсөө одоо өөрөө ирэхгүй заримдаа тийм бодол төрж штэ зүрхнээс юм зүвүүцэл гэл урд нь бол ингээл хайрли за ойлголгүй явах үү тэгэл болно ш төлөвшөн штэ гэдэг юм бол одоо хүний төвчээрийн хязгаарыг ингээд тултлан тийм болооч ш нь хөдөөнийхэн бол орк бүдүүлэг байлаар заваа энэ нь бол хоосон би нөгөө хүмүүсийг яриад ингээл доромжлол тархины тэмбүү мэмбүү өнтер гэл ингээд хэдэг тэр чинь болохгүй буруу юм байхгүй тэгтэл хүн өөрөө тийм стресстэй болж байна тэг би одоо ам хилээ жоох ингээд барьж амдрий та гэж өөрөө бас тасгал хийж хичээж байна өө. Болдоо. За ингээд дуусхий. За тэгээд дараагийн удаа бид хоёр бас нэг хувь хүний хөгжил тал дээр бас нэг подкаст хийнэ гэж төлөв. Үгүй би ч одоо хувь хүний өөрөө хөгжүүлээгүй юм би чиж. Юу хөгжил явах вэ? Тэгэхээр юу хийх вэ гэдэг ярилцсан ба тэр их гоё. Тэгээд тэр подкаст үртэл түр баяртай. Баярлалаа. За баярлалаа. Хайр сайхан үгсэ. За.